Солонгосын алдарт Orion компани шин төрлийн снэк болох зугаатай хөвсгөр Kuni. CUGS25 дэлгүүрүүдэд дахианы махтай болон халуун ногоотой гэсэн хоёр сонголттойгоор удалдаалагдаж байна. Идэг тусам амт орох шаржсан корн чипсээ аваад цагийг зугаатай өнгөрүүлээрэй. Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний бэлтгэсэн кино бол 2000 онд анх нээлттэй хийж байсан What Women Want хэмээх инэдмийн романтик фильм ба. Та бүхэндээ таалагдана гэж найдаж байна. Ингээд шууд кинонд орцгоё. Ник Маршалл гэхийн залуу эмэгтэйчүүдэд үнэхээр их хайртай. Хайртай ч гэжтэй дуртай. Түүний ээж нь ганц бие ээж байсан бөгөөд залуудаа тэр бүрлээс гэмэх шоунд бүжгэлдэг байсан болохоор Ник Маршлийн багнаас ерөнхийдөө эмэгтэйчүүдийн хувцас солих хөрөнд өнгөрсөн гэж хэлж бол. Тиймээс тэр багаасаа л эмэгтэйчүүдтэй хил амархан ололцож ямар ч нөхцөл байдалд сэтгэл санаа ямар байхаас үл хамааран эсрэг хүүстэнтэйгээ маш сайн харилцаж сурсан байна. Өглөө болгон Ник тэр түүний гэрийн үйлчлэгч ирдэг. Энэ эмэгтэйг Ник зүгээр л бэйб гэж дуудана. Түүний хийдэг ажил нь бохор альчуурнуудыг цэвэрлэж ерөнхийдөө ноён Никийн бүснөөсөн болгоныг янзлах. Манай залуу нэгэн рекламын компанид ажилдаг бөгөөд тентхийн хамгийн сайн ажилтан болохоор дандаа хоцорч 10-11 хавцаалт өнгөж ажил дээр ирдэг. Ник Маршлийн хувьд өнөөдөр бол бусад өдрүүдээс илүү чухал өдөр. Учир юу гэхлээр тэдний компани креатив захирлын суудл эзэнгүй болсон байна. Дээшээ 44-р давхарлуун нүүж альбом тушаалаа хийх гэж байгаа түнд хамт ажилладаг хүмүүс нь аль хэдийн баяр хүргээд эхэлчихсэн байна. Ник эрэнгүүтээ шууд хамгийн том босс болох Дэн Ванамейкерийн өрөөнд очдог. Тэдний хоорондох яриа ерөнхийдөө ингэж эхэлнэ. Энэ ажил өдөр ирэх тусам л хэцүү болоод ах юм. 1980 онд бүх зүй сайхан байсан. Хүмүүсийн боддог байсан зүйлс нь зөвхөн арх, тамхи, тэгээд машин л байлаа. Гэтэл 1990 он гарч эрэгтэй хүмүүс гинтэл гэр бүлийнхээ санхүүг барих болчихсон. Үүнээс нь болоод бид зар сурчлагын жиг баримжаагаа алдаж эхэлсэн. Манай улсад 16-24 насны эмэгтэйчүүд хамгийн том хэрэглэгчдийг бүрдүүлж байна. Тиймээс бид тэдэн чиглэсэн зар сурталчилгааг маш чанартай хийх хэрэгтэй байна. Би чамайг сайн мэднэ. Чи эмэгтэйчүүдийг татчихдаг, хүссэн эмэгтэйгээ өргөтгөж чаддаг. Гэхдээ чи тэдний зүрх сэтгэл рүү өнгөж чаддаг. Тиймээс би шинэ захирлаараа Дарси Магуайрыг ажилд авахар шийдсэн гэж тэр хэлдэг. Мэдээж энэ мэдээ Ник таалагдахгүй байгаа нь ойлгомжтой. Тэр юу ч хийж чадахгүйгээ мэдэж байгаа учраас наа түүхнийг чинь эвдтэйхэн зайлуулчихаа захирлын суудлаа эргүүлж авахтаа лавандаа гэж дотроо бодож уруулаа димийл жимигээстэй. Ингээд өдрийг таагүй иглүүлсэн Ник Маршалл хуучин эхнэр болох жижигийнхээ хормон дээр ирсэн байна. Хуучин эхнэр нь түүнийг харангуутаа шууд маргааш би нөхөртөө балсарын аяллаар явна. Охноо аваад үлдээрэй гэхинтэр. Энэ бол түүний охин 16 настай Алекс. Өдний цайны цаг болоход шинэ креатив захирал болох Дарси Магуэрийг тэдний босс хамт олондоо танилцуулдаг. Ажилд ирсэн анхны өдрөө Дарси дор ажилддаг бүх хүмүүстээ нэгэн хайрцаг дарааж өгдөг. Үүн дотор эмхтэй хүн болгоны өдөр тутамдаа хэргэлдэг зүйлс байх бөгөөд энэ хайрцагийг авсан хүн бүр маргааш гэхэд үүн дотор байгаа зүйлсийг нэг нэгээр нь эсвэл бүгдийг нэг дор рекламдах шинэлэг санааг олж ирээрээ гэд бурлаа тэр дуусаад. Оройн нэг гертэ ирээд вино ууж хөвжм сонсонгоо нөгөө хайрцагаа задлаа. Дотор нь байгаа зүйлсийг ойлгох гэж хичээх боловч нэг л болж өгдөггүй. Тэгэхээр нь манай хүн шууд арга барилаа өөрчилж охиныхоо зүнхнээс сонсдог дуунуудыг нь гаргаж ирээд ууж байгаа виноныхоо хэмжээг баг зэрэг нэмснээр Ник Маршалл эмэгтэй хүний арьсыг нөмөрхөд 100% бэлэн болсон байна. Эхлээд манай хүн хамрандаа маск тавьж үзсэн. Дараа нь үс бүр жилгэгч, сормоосны будаг, хумсны лак хүртэл дүрхэж үзтээ. Тэгээд үргэлжлүүлээд хөлнийхөө үсийг хосох боловч энэ хэсэг нь манай хүн нилээд хүнд тусдаг. Дараа нь нэг шилэн тэрхгөө анх удаага өмсөж үзэх бөгөөд үлдээд байгаа ганц ливчгээ яа зүг ухаан олохгүй зогсож идэл Алекс гаднаас найз залуугаа дагуулад ороод ирнэ. Найз залууг нь явсны дараа аав охин хоёр тэр даруйдаа л амзурж эхэлдэг. Аавыгаа тэр бүх зүйлд буруудах бөгөөд насыг нь мэдэхгүй найз залуугийнх нь нэрийг тогтоогоогүй. Тэгээд дээрэс нь түүний цүнхийг хүртэл ухсанд Алекс дэлбэртлээ ууралчдаг. Хэсэг хугацааны дараа Ник гинэд найз залуугийнх нь нэрийг санаж охиныхаа араас хэлэх гэж алхаж байгаа гараараа савтай юу ч юмдээ баахан шарик татаж унгаагаад тэрэндээ хальтэрж хуванта усруу унчихдаг.
Харин түүний гартаа барьж исэн үснээс нь яг дээрээс нь унаж тарах бөгөөд үрд үнд нь манай залуу сарватлаа тогон цохол. Нэг уснаас гарах гэж байдаг чадлаараа хичээх боловч түүний зүрхэн дийлэлгүй ухаан алдаад унчихдаг. Маргааш өглөө бэйб тэдний гэрт ирснээр нэг ухаан орно. Бэйб түүнд ганц хоёр юм хэлэхэд нь нэг хариулсан боловч би чамд юу ч хэлээгүй шүү дээ. Яагаад ганцаараа яриад байна гэх юм тер. Гэрээсээ гарч ирж юу нэгэд лоа өдөр болгон такси барьж өгдөг. Өнөөдөр ч гэсэн тэр түнд такси барьж өгөх боловч гинтэл нэгэд энэ бүсгүйгийн бодол сонсогдоод эхлэв. Жаахан гайхсан нэг энэ удаад ажил хүртлэе алхаж явхаар шийддэг. Түүний явж байгаа гудамжаар олон эмхтэй хүмүүс явж дарах бөгөөд нэгт өрдөсөө ч флогийн бодол санаандгүй сонсогдоогүй бөгөөд тэр жинхнээсээ эмхтэй хүний бодлыг уншдаг болчихсон байна. Ингээд шоконд орсон манай залуу ажил дээр иртэл үргэлж инээж сайхан аашилж байдаг. Нэг эмхтэй түүний зүгээр л одол дотроо алж хэдэж байдаг. Мэдээж энэ бодол манай залууд таалагдахгүй нь ойлгомжтой. Никийн өөрийнхөө талаар бодож явдаг байсан бүх зүйлс энэ цаг мөчөөс эхлээд буруу байсан гэдгийг ойлгож эхэлдэг. Тэгээд бүр гайхчихсан өрөөгөө яг орох гэж дэвжитэл кинэт ханаас ч юм бэ? Хинч намаа тоодохгүй. Энд ажилдаг хүмүүс намайг энд ажилдаг ч гэж мэдэхгүй. Амиа хорлдог ч юм билүү гэсэн сонин бодолтой эрингээ бүсгүйг олж харддаг. Үүний дараа явж явж нэг юм өрөөндөө ороод ирсэн чинь хоёр нарийн бичиг нь өөдөөс нь хараад зогсож байна. Тэр хоёрын толгооноос юу ч сонсогдохгүй бөгөөд амар амгалан гэдэг чинь жинхэнэ утгаараа энэ хоёрын дотор оршин тогтнож байдаг. Манай залуу сандарсандаа өөртөө тохиолдоод байгаа зүйлийнхээ талаар Морганд ярих боловч өнөөхөн түүний дахиад л нэг тэнэг тоглоомоо хийж ээ гэдэг октос сервис хүлээж авдаггүй. Тэгээд тэр үүний дараа Дарсигийн хуралд ирс суун. Өчигдөр бодож олсон санаагаа бүгдээр энэ хурал дээр хэлэх ёстой боловч түүнийг тойрч суусан бүсгүйчүүд Никийн гаргасан санааг толгой дотроо эсэргүүцэд байгаа болохоор манай хүн яаж чадлгүй амаа хамхичихдаг. Хэцүү шүү дээ, өөдөөс нараад инеж байгаа мөртлөө дотроос алавч гаргаад гарчих тээ. За тэгээд яах вэ гэж байжсэн чинь хажууд нь сууж исэн нэг хүүхэн гинэт нөхөртөөгөө секс хийх гүн тулд өвчин намдах юм уу ч өвчин царайлдаг талаараа бодож эхэлнэ. Манай хүн чинь энэ санааг үлгэж аваад цааш ургуулan иймэрхүү сэдвүүдтэй реклам байвал ямар вэ гэтэл Дарси түүнийг анхааралтай гэх чинь сонсож байснаа яах вэ сонирхолтой юм. Гэхдээ ямар ч шинэлэг юм байхгүй байна гэж хэлснээр Ник Маршлын бүх оролтлого энэ удаад бүтлгүйтэн. За бичлэгийнхээ дундур ганцхан амилчгээ. Энэ удаагийн дугаарыг ивент итгэгчээр Look TV хамтран ажиллаж байна. Тэдний та бүхэнд хэлүүлэхийг хүссэн зүйл юу вэ гэхлээр ердөө 90,000 төгрөгөөр Look TV-ийн премиум багцыг идэвхжүүлээд тэнд байгаа 50,000 киног нэг сарын турш дуртай загтаа хүссэн газраасаа хязгааргүй үзээрэй гэж хэлүүлсэн байна. За тэгээд өөрийгөө радио хүлэн авахч гэдэгтээ бүрэн эвлэрсэн нэг гэртээ орж иртэл Охт нь найз залуутайгаа ноололтод хэвтэж идэг. Хүнд өдрийн ард гарсан манай залуу шууд л найз залууг нь гэрээсээ хөөчих. Тэгснээ өчигдөр юу хийсэн тэрийгэ дахин давтаж хийх бүгд үсний сэнсээ бариад аянгад зохиулахар тагтан дээрэ гардаг. Өглөө сэрээд нөгөө бодол уншдаг чадвар алдсан байна уу үгүй байна уу гэд. Шалах гээд гудамжинд гарсан боловч тэнд нь ягаад ч юм бэ ямар ч эмэгтэй хүн явж таардаггүй. Тэгэхээр нь шууд эмэгтэйчүүд дүүрэн байдаг супермаркетэд яваад очтол тэдний бодлыг харамсалтай нь сонсдог хэвээрээ байна. Арга барсан манай залуу хуучиг нэртиг очдөг байсан сэтгэл зүйчдээр 10 жилийн дараа ахин зочлохоор шийдэн. Хамаг зовлонгоо тоочиж өөрийн үнэхээр эмэгтэйчүүдийн бодлыг сонсож чаддаг гэдгээ тэр батлаж чаддаг. Түүний хэлсэн болгон таарадаг учраас сэтгэл зүйч түүнд итгэж чи эмэгтэй хүнийг юу бодож байгааг олж мэдснээр тэднийг амархан гэх чинь өдөртөж чадна. Над тэр олон эмэгтэйчүүд ирдэг. Тэдгээр бүгдээрэл нөхөр маань юу хүсэж байгааг маань ойлгохгүй байна гэсэн ганцхан шалтгаантай. Чи зүгээр сул талаа даваа талгалах. Эмэгтэйчүүдийг винэрэ гарга гэж бодвол чи бүхэл бүтэн нэг гаргийг удирдах чадхаар хүчтэй болсон байх шүү дээ гэж тэр түн зөвлөдөг. Энэ мөчөөс эхлэн нэг маршлинууд жинхэнэ утгаараа нээгдэж эхлэн. Сэтгэл зүйчийн зөвлөгөө дуршиж үзэхээр хамгийн түрүүнд кафед баристагаар ажилладаг лола дээр хурц ирнэ. Энэ эмэгтэй түн талтай болооч болцоон дөрөх болгонд нь манай хүнд үргэлж үгүй гэж хэлдэг. Лологийн бодлыг уншиж сонсхой хүссэн зүйлсийг энэ түнд хэлж чадсанаар манай залуу хүссэн эмэгтэйтэйгээ болцоонд явахаар болдог. Дараа нь ажил дээр ирж хамт ажилладаг бүсгүйчүүдээ ээлж дарааллан гайхшруулж эхэлдэг.
Нэг суудлыг нь эзэлсэн Дарсид үнэхээр дургүй байгаа бөгөөд Дарсиг ямар ч аргаар хамаагүй компаниасаа зайлуулж захирлын судлаа өөр юм болгохыг маш ихээр хүсэж байгаа. Тэгээд Дарсигийн өрөөнд очиод хажууд нь зогсчихсэн чинь түүний бодлоос Nike компани шинэ рекламны агент тааж байгаа гэдгийг манай залуу олж мэднэ. Энэ компани эмэгтэй хувцсны шинэ коллекц гаргах гэж байгаа бөгөөд эмэгтэйчүүдийг яг юу хүсэж байгаа нь маш сайн мэддэг хүмээр суртал жилгаагаа хийлэх хүсэлтэй байгаа нь ойлгомжтой. Нэг шууд л түн тандаж би наад ажлыг чинь гардаад хийч. Надад 2-7 хоног л өгч. Би Nike-ийн гэрээ компанид авчирч чадна гэж Дарсид амгаардаг. Тэгээд дахиад л ажлаа тараад гэртээртэл түүний охин Алекс 2 найзтайгаа сууж байна. Нөгөө хоёр нэг жаахан дургүй байгаа боловч манай хүн шууд тэдний бодлыг уншиж зүгээр л хүсээд байгаа бүх зүйлсийг нь авч өгнө. Охиндоо ч гэсэн тэр төгсөлтийн үдшилтэд явахт нь хамгийн гоё даашинзыг авч өгнө гэж хэлснээр Ник Маршал тэр гурвын дунд зүгээр л дэлхийн хамгийн сайн аа болж хуурдаг. Үүний дараа тэр Лолотой удаан хүлээсэн болцоонд явах бөгөөд гэрт нь хүргэж өгөөд буцах гэдэл нөгөө хүн чинь түүнийг хамт орё гэж хэлдэг. Мэдээж тотгшоо ороод юу болох нь ойлгомжтой ч гэсэн манай хүн яг сайхан ажлаа эхлүүлэх гэж идэл Лологийн толгой дотор бодож байгаа зүйлс хитрхи олон тэгээд хоорондоо ямар ч авцалтаагүй учраас нэг хийх ёстой ажлаа бүр эхлүүлч чаддаггүй. Тэгээд жаахан тайвширж агаад нөхцөл байдлыг гартаа авч орондоо эргэж очиод Лолог зүгээр л яг хүссэн шиг нь жаргаж чаддаг. Хэрвээ Nike-ийн гэрээг Ник Маршал авч чадвал Дарси мэдээж ажилгүй болно. Тэр хүсээд байгаа захирлынхаа судлыг авч чаднаа гэсэн үг. Тиймээс одоо Ник Маршал шинэ ажилдаа бүх хүчээр дайчлан ажиллаж байгаа бөгөөд үргэлж эмгхтэй хүмүүс их цуглардаг газраар явж тэдний бодлыг сонсож бүр бичиж тэмдэглэж авдаг болсон байна. Үүний хажуугаар тэр хамт ажилладаг бүх хүчүүдээ өөрийнхөө талд оруулна. Шалаар нэг байсан нэр хүндээ өмнө нь хизээж байгаагүй өндөр төвшин тэр авчирч чаддаг. Нэг өдөр болгон Дарсиг бодлыг холоос уншиж түүний толгооноос гарч байгаа шин санаа болох нэг олж мэдэх бөгөөд Дарсиг шин санаагаа хэрэгжүүлэхээс өмнө өөрийнхөө санааг түүнийх дээр нэмэт даргаасаа хэд хэдэн удаа амжилттай оноовч чадсан байна. Сүүлрүүгээ тэр хоёр хамтарч ажиллана. Нэг Дарсиг ямар гайхалтай уран сэтгэмжтэй эмэгтэй болохыг олж мэдэж түүнд ер нь баг багаар татагдж эхэлдэг. Дарсиж гисэн манай хүн зүгээр гол авчин. Энэ хугацаанд аав хоёр харилцаж гисэн ажмаажмар сайжирч эхэлдэг. Тэр хоёроо Алексийн төгсөлтийн үдшилттэй өмсөх даашинзыг хамтдаа сонгох бөгөөд санаандгүй байдлаар нэг үдшилтэг болохоор Алекс найз залуутайгаа унтах гэж байгааг олж мэддэг. Тэгээд нэг охиндоо хандаж бэлгийн харилцаа гэдэг зүйлийг эргэтэй эмэгтэй хүмүүс өөр өөр өнцгөөс хардаг гэл амар оршилтой эхлэх гэж итэл ээж нь аль дээр түнтэй эд талаар ярилцаад ойлголцоод өнгөрчихсөн байдаг. Аа удаа гэж. Дахиад нэг хүнд өдрийн ардарч байгаа нэг стрессээ баг ч гэсэн тайлах гээд зурхт үзээд сууж идэл Дарси түн рүү залгадаг. Товчондоо манай эмэгтэй өөрийн мэдлгүй л Ник рүү залгсан юм байлээ. За тэгээд тэр хоёр уулзаад хэсэг ярилцсны дараа Дарси хуучин ажилласаа яагаад гарч тэдний компанид орсон тухайгаа Никэд ярьж өгдөг. Харин Ник эмзэгэн сэтгэлтэй, жижигхэн зүрхтэй, хөөрхөн эмэгтэй өрөвдөлгүйгээр түүний бодол санааг дэлгэсэн номшиг уншиж, урмын үгсээр уйраж байгаа түүнээр өөрийгөө үнсүүлж чаддаг. Энэ хоёрын болцоо одоохондоо энэ төрөйд өндөрлөн. Ник гэрлүүгээ орох гэж сэтгэл санааны байдал маш өндөр алхаж байтал Лоло тэдний үдэнд ирч гисэн хүлээж байна. Тэр хоёр уулзсанаас хойш бараг 6 хоног өнгөрсөн бөгөөд энэ хугацаанд Лоло байд суух газраа олж ядсан байна. Ник Лолог дэндүү сайн ойлгоод байсан учраас тэр түүнийг ижил хүүстэн гэж сэрдэж эхэлдэг. Бодол дотроо ч гэсэн түүнийг секс оринтой за над зүгээр л хилчгэлтэй гэд гоогод байгаа болохоор угаасаа бодол уншдаг Ник би ижил хүүстэн гэж хэлснээр тэр хоёр орондоо салдаг. За тэгээ маргааш нь ажил дээр ирсэн нэг Эриний бодлыг сонсож эхэлнэ. Намайг алуу болчихвол хинч мэдэхгүй байх та. Удахгүй яваад өгнө гэх бодлыг олж сонсон. Өрөөндөө орж ирээд нарийн бичвүүдээсээ түүний талаар шууд л тодруулна. Гэтэл дээр үдээр нь рекламны текст бичих хүсэлт гаргаж байсан боловч нэг үнийг нь тухайн үедээ огт авч хэлэлцээгүй учраас тэр одоо зүгээр л бичиг цаасан юм хэлдэг ажил дээр очиж тэндээ бүр 2 жил ажиллажчихсан байдаг. За тэгээ Nike компанитай гэрээ хийхин тулд өнгөрсөн хугацаанд бэлтгэсэн сурталчилгааны бүх ажлаа Дарси өнөөдөр танилцуулах ёстой. Гэвч тэр нэг дээр хурч ирээд өнөөдрийн танилцуулгыг чи хийгээрэй гэж хэлдэг. Нэг түн тандаж ихэнх санаа нь чиний гаргасан айдэ байсан шүү дээ гэж ойлгуулах гэж оролдох боловч Дарси ердөөсөө тэгж боддоггүй. Тэгээд тэдний бэлтгэсэн танилцуулга маш өндөр түвшинд маш сайн болж өнгөрнө. Яг хин хинийхэнд хүсч байсан шиг. Харин төгсөлд нь энэ бүх шин санаа, энэ бүх амжилтыг нэг ганцаараа бүтээсэн юм шиг харагдаад эхэлдэг.
хийсэн зүйлстэй гэмссэн манай залуу ажил дээрээ суугаад арси тандад захиа бичиж байна. Тэр захианда өөрийнхөө юу хийсэн талаар дурдж байгаа бөгөөд түүний бодлыг уншиж хөөрхий эмэгтэй бүх санааг хулгайсан гэдгээд тэр хүлийн зөвшөөрөх гэж байна. Гэтэл хаанаас юм бэ гэнэд Дарси өөрөө ороод ирнэ. Тэр түүнийг шууд л шинэ авсан гэрте өрөх бөгөөд манай өөрч тэдний гэрт очиж орой үнэхээр арманчхаар өнгөрүүлдэг. Маргааш өдөр болоход Ванамейкер Никиг өрөндөө дуудаж авчирна. Найки бидэнтэй гэрээ хийхэр болсон. Чамд баяр хүргье. Чи манай компанийг аварч чадлаа шүрдээ гэж хэлнэ. Харин Ник хариуд нь наадах чинь миний гаргасан санаа биш байсан. Энэ бүхэн чинь Дарсигийн хийсэн суртал жилгээ. Түүнд баяр хүргэлтэй. Гэтэл би Дарсиг халтчихсан шүү. Тэр ердөөсөө ч эсэргүүцээгүй. Бид түнд нөхөн төлбөр өгөхөөр тохирсон. Өдөрдох зөвлөлтчсэн Дарси одоо бидэнд хэрэггүйгээд ойлгуулчихсан гэх энэ. Энэ үгийг сонсоод Ник шууд л сонин байдалд орох бөгөөд за хөгшөө жи одоо уцаа аваад Дарсиг буцаагаад ажилд нь авахгүй л Nike-ийн нөхөн төлбөрийг өөрөө төлөөрөө гээд гараа явчихдаг. За тэгээд Дарситай очиж хамаг үнэнээ хэлэх гээд явж исэн чинь Артлтон Морган нөгөө ээрэн чинь өнөөдөр дахиад ажилд та ирээгүй юу гээд өөр нэг хүнээс асууж таардаг. Угаас өмнө нөхөнээр нь алга болно гэдгээр солироод байсныг мэдсэн нэг хайгийн наваад шууд л Эринийг ирлүү ярангуйдаг. Анх удаага China Town-аар явж байгаа нэг хятад эмгэн дээр очиод зам заалгаж Эриний хаалгыг арай гэж нэг юм олно. Амин орлохоос өмнө амтчих санаатай гүйжсэн чинь Ники явж байгаа замын яг хажууханд аян бууж таарна. Жижигэн тогон цохиусныгаа дараа тэр бие нэг л өөр болчихсон байгааг анзаардаг. Тэгсэн ч гэсэн Эриний гэрлүү яарч очисон чинь хаалга нь онгорхоо байна. Гэрт нь ороо харсан чинь ширээн дээр нь гэрээслэл бичсэн захтал тэгээд нэг эмний хоосонсоо байдаг ч гэсэн Эрин өөрөө байдаггүй. За тэгээд яах вэ? Хаанаас олох вэ гэжсэн чинь тэгээд сонио хүүхэн чинь гинэ дараас нь гарч ирдэг. Угаасаа амин хорлох гэжсэнийг нь мэдчихсэн нэг түүнийг тайвшруулж ганц хоёр юм ярьжсэн а гэнэт өөрийгөө эмхтэй хүний бодлыг уншихаа болчихсон байна гэдгээ олж мэднэ. Тэгээд яриагаа цааш нь үргэлжлүүлж би чамаараа рекламны санаа гаргуулмаар байна. Чи надтай хамтарч ажиллах уу гэж хэлснээр бүсгүй төд дуртай наргахгүй зөвшөөрсөн хариу өгнө. Ник Дарси руу гэрийнх нь гадаа зогсож байгаад өдөржин залгах боловч тэр утсаа авдаггүй. Орой нарын түүний утсан дахиад нэг дуудлага орж ирэх бөгөөд цаавад байна уу гэсэн чинь хуучи ихнэр жижинд байж таар. Тэгэд охин чинь нүүлээд над руу байн бай яриад утсан тасраад яг юу гээд байгаа нь ойлгохдохгүй байна. Чи нэг ярьтаа гэж хэлдэг. Ник ч төгсөлтийн үдшилтлэгтэр яваад очив. Алекс харин 0 таалга дотроос нь дүгчих өвлээд сууж байдаг. Алекс найз залуудаа хандаж өнөө орой би чамтай охин насаа үдмээргүй байна гэж хэлсэн гинэ. Тэгсэн чинь нөгөө маань ухаан түүний энэ үгийг сонсонгуудаал шууд түнээс салчихсан. Охинтойгоо сайхан ярилцаж амьдралын зарим нэг зүйлсийг тайлбарлаж тайвшруулад Ник охиноо гэртээ авчирдаг. Өдөржингөө өөрөөсөө бусад бүх хүний асуудлыг шийдсэн Ник Дарсигаас болоод зүгээр сууж чаддаггүй. Тэгээд тэдний гэрт очиж арай гэж дотор нь ороод түнд бүх хүннээ хэлдэг. Би чиний толгой дотор орж шин гаргасан санаануудыг чинь дур зоргоороо хулгайлж байхад чи юу ч мэдээг өнгөрсөн. Би чамаа гэрхээс өмнө альбан тушаал ахина гэд бодчихсон байсан. Гэтэл гинэ чи гарч ирээд миний авах гэж байсан судалт маань суучихсан. Надад бол үнэн дээр чиний юу ч чаддаг хэн байх чинь үнэндээ хамаагүй байсан. Би зүгээр л өөрийн судлаа эргүүлж авахыг хүссэн. Би чамаг унгах нөхөйг гүнзгий ухах тусам чи намайг өөртөө илүү ихээр татаж байсан. Би чамаг өдрө их тусам илүү сайн мэддэж чамаас маш их зүйлийг ойлгож авсан. Чи миний амьдралыг тэр чигээр нь өөрчилсөн. Намайг уучлаарай. Би чамд хайртай гэж хэлээд Дарсигийн уруул дээр үнсдэг. Дарси ч гэсэн түүнийг уучлж үнсэл дээр хариу байрснаар энэ сайхан кино маань төгсдөг. Зак бичлэг таалагдсан гэдэг 100-99% итгэлтэй байна. Илүү сонирхолтой, илүү гоё контент үзхийг хүсвэл лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай. Тэрэндээ хэлтэж ван тасруунц. Бэнтэ. Бэнтэ. Ван. Бэнтэ.